Ардын хоёр цэнгэл наадмын хүчээ талын давар магнаа Сэлэн аймгийн Бандал сумын харьяат онцгой ерөнхий газар аврагч спортын хороо Мандai группийн бүх улсын аварга Эрхэм Мандан Бадрах маш их гайхамшигтай одоо ардынхаа дундаас онцгой шалгарч шанд шүүрмэс хүчээ чадал үрдэн төрсөн хоёр цэнгэл наадмын түгээмэл жавхлан бүрдүүлэгч түмнээс төгөлдөр баяр наадмын мандai бас дахин баярлуулагч урдаа шалгалгаа хурлын шүүгч урьдаач улсын идэр залуу Эрхэм баяраа.